Ном бол ертөнцийг харах цонх юм. Өнөөдөр өдрөөс өдөрт цахим хэрэглээ нэмэгдэж байгаа хэдий ч ном унших сэтэл буурахгүй гэдэгт итгэлтэй байна. Оюунлаг Монголын ирээдүй болсон залуустаа бид цоо шинэ нэгэн бүтээгдэхүүнийг танилцуулах гэж байна. Энэ бол харанхуйд гийгүүлэн гэрэлтүүлэх номын гэрэлт хавтас юм. Одооноос эхлээд харанхуй нөхцөлд ч гэсэн номоо төвөггүйхэн унших боломжтой боллоо. LED гэрэл бүхий номын хавтас. Номын хуудсыг гэрэлтүүлж тодруулах зориулалттай. Өргөн нь 14.8 см, уртаараа 17.6 см. Ямар ч хэмжээтэй номын хуудсыг гэрэлтүүлэн гийгүүлнэ. Ном уншихад өрөөний тань гэрэл хэд тод эсвэл хэд бүдэг байх тохиолдол байдаг. Энэ нь ном уншихад төвөгтэй байж нүдний хараанд сөргөөр нөлөөлдөг. Харин энэхүү номын гэрэл нь нүдний хараанд сөрөг нөлөөгүй ба стандарт гэрлийн тусгалтай тул илүү аюулгүй хэрэглээ юм. Оройн цагаар номондоо төвлөрч унших гэтэл хажууд байгаа хүнтэй нь гэрлээ унтраахыг шаардаж байгаа бол та гэрэлт хавтсыг асаагаад л номоо уншихад болно. Номын гэрэлт хавтас нь 3 ширхэг хуруу зайгаар ажиллана. Тиймээс та хөдөө аялал амралтанд тог цахилгаангүй газар аваад явсан ч санаа зовох зүйлгүй. Дуртай номоо шимтэн шимтэн уншаарай. Цаг ямагт үзэгч та бүхэнд дэвшилтэд хэрэгцээд бараа бүтээгдэхүүнийг санал болгодог Trade Shop энэ удаад оюунлаг Монголын ирээдүйн төлөө гэрэлт номын хавтсыг танилцууллаа. Та бүхэн үр хүүхдүүддээ гар утас бус номыг бэлэглэх гэж байгаа бол энэхүү гэрэлт номын хавтсыг хамтдхан бэлэглээрэй. Юмс бүхнийг танин мэдэхэд мэдлэг болж байдаг номыг та уншихдаа энэхүү гэрэлт номын хавтсны тусламжтайгаар илүү ойлгомжтой, илүү тухтай орчинд судлаарай. Гэрлийг түгээгч хавтас гэрэлт оюуныг бий болгоно.